Энэ удаагийн манай контентын ивент төгчээр MDM Derive Synthetic Index-ийн Signal Group орж байна. Олон улсын зах зээлээс мэрэгжлийн трейдерүүдийг даган ашиг олох арилжааны суур мэдлэг, сэтгэл зүй, мөнгөний дүрм, хувь хүндэ чиглэсэн зөвлөгөө зэргийг бүх шатны түвшинд хүргэх боломж олгож байна. Дэлхийд даяар 2.5 сая гишүүнтэй, 20 гаруй жилийн туршлагатай томоохон брокерт олон жилийн туршлагатай 2 трейдер та бүхнийг санхүүгийн эрхчлөлөө цаашлаад урт хугацааны өндөр түвшний арилжаачин болоход туслах болно. MDM Premium Signal Group-тэй холбогдож мэдээлэл авахыг хүсвэл энэхүү бичлэгийн тайлбар хэсэгт оруулсан Telegram хаягаар хандаарай. Сайн байцгаана уу? Өнөөдрийн кино товчлолоор 2022 онд нээлттэй хийсэн Мэргэн бодогч Цагаан хэрэг нэртэй киног ярьж өгөх болно. Хэрвээ та манай сувагт subscribe дараагүй бол дарахаа бүү мартаарай. 2014 онд Донбассын бүс нутагт болсон Орос-Украины хоорондох жинхэнэ зэвсэгт мөргөлдөөнөөс санаа авсан кино. Өнөөдөр би физикийн мэдлэгээ ашигласнаараа дэлхийн хамгийн аюултай мэргэн бодогч болсон Жирийн нэгэн багшийн тухай түүхийг ярьж өгөх болно. Физикийн багш Микола жирэмсэн эхнэрээ Настя тайгаа Украины Донбасс мужид хөдөөгийн амьдралаар амьдардаг нэгэн. Тэрээр сургууль дээрээ ирж Кремийн бүс нутгийг эзэлсэн орсууд Украины газар нутагт мэрэгэн будагчдыг байрлуулж байгаа тухай мэдээг сонсдог. Энэ хооронд Настя гэртээ модон эдлэлээр сахиусн тэнгэрийг дүрсэлсэн жижиг модон сахиус бүтээдэг. Миколаг хичээл зааж байгаа хооронд ангийн танха сурагч Иван цаас нулимж хичээлийг үймүүлдэгч Микола нөхцөл байдлыг зохицуулна. Хичээл дууссаны дараа Иван Миколад хачин хүмүүжлийнхээ улмаас өөрийгөө гадны хүн гэж тооцдгоо хэлв. Микола эрдэм шинжилгээний тал дээр ч чадварлаг нэг юм. Эклогчоос эхлээд түүнд олон зэрэг цол бий. Мөн тэрээр Донбасс мужид эхнэрийнхээ хамт байгальд тор учруулахгүй тулд хачирхалтай байшинд амьдрахаар сонгосон. Тэд телевизийн нэвтрүүлэгт оролцоход хөтлөгч бүсгүйд тэдний хачирхалтай амьдралын хэм маяг таагүй санагдаж Микола түүнд байшингаа баяртайгаар үзүүлэхийг хүссэн ч тэр дургүйцдэг. Улмаар хөтлөгч болон зураглаач явж хосууд амьдралаа үргэлжлүүлнэ. Тэд сарны гэрэлд гадаа усанд хүртэл орцгоо. Дараа нь Настя түүнд модон сахиусаа өгч бяцхан сахиусн тэнгэр гэж нэрлэн энэ нь нөхрийг нь хамгаалж чадна гэж итгэн. Энэ үед Орсын зэвсэгт дайчдын цуваа тэдний байшингийн ойролцоо Украины хилийг давж байлаа. Маргааш нь Микола ердийнхөөрөө сургуультай ирсэн боловч Орсын арим тус бүс нутагт хурж ирсэн тул сургууль нь хаагджээ. Сургуулаасаа буцах замдаа зэвсгэлсэн хоёр Орс залуутай тааралдна. Тэд түүний байшинд саатаж эхнэрийнх нь байдлыг хачин гэж үзэн тагнуулч гэж буруутгадаг. Тэд хосоодыг тамлан зовоож байшинг нь шатав. Гэтэл Настя тэднэрөө чулуу шитгээр гараа өргөтөл түүнийг буудаж ална. Микола хайртай эхнэрийнхээ хойноос дашуудаж байх хооронд тэд машиндаа суугаад хурдхан явдаг. Түүний байшин бүрэн шатсны дараа нутгийн хоёр залуу ирж Миколаг хэн болохыг нь шалгана. Улмаар түүнийг өөрийн хүн гэдгийг баттай мэдсэнийхээ дараа эхнэрийг нь оршуулхад тусалж баацдаа аваачлаа. Баац дээр ирэхэд Миколаг машинд үлдээж түүнийг авчирсан залуус бааз руу тагнуулж байж болзошгүй хүн авчирсан гэж загнуулав. Гэвч Микола Орсын зэвсэгт дайчдыг нутгаасаа хөөхийг хүсэлтэй байгааг нь сонсоод дарга Миколаг сургахаар болжээ. Тэрээр хуваарнд маш их бэлтгэл хийж эцэст нь Акабуг задалж угсрах аргыг мэрэгжлийн түвшинд эзэмшдэг. Тэрээр хэрэг дэлхий дээр амьдралыг бий болгодог гэсэн эхнэрийнхээ философи санаа авч хэрэг гэж дуудлахыг хүсдэгч Ахмад нь түүнд тийм нэр авахд шалгууртай гэж хэлнэ. Нэг өдөр орон нутгийн цэргүүдэд мэрэгэн буучтын сургалт явуулахыг санал болгосноор хуарын сайн дурайхныг илгээлээ. Микола нүдэ боож харахгүйгээр Акабутай харьцах чадвараа харуулснаар анхаарал татдаг. Тэд түүнийг Бэд, Килим, Дунай нарын хамт сургалтанд дэлсүүлэхээр боллоо. Бусад хүмүүст SVD буугч харин Миколад SKS бууг өгөв. Тэр энэ талаар лавлан асуусан ч тодорхой хариулт авсангүй. Тэрээр бэлтгэл сургуулалтаа сайн хийдэгч энэ буугаар буудах боломжгүй гэдгийг ойлгодог. Гэсэн хэдий ч Ахмад нь буу тимч чухал биш. Мэргэн буудагчаасаа л шалтгаална гэж хэлв. Мэргэн буудагчид зайг толгойдоо хурдан тооцоолох ёстой. Харин Микола физикийн багш болохоор энэ тал дээр давуу талтай байлаа. Сүүлчийн шалгалтанд тэрээр утаа арилж тод харагдах хүртэл дэвчээртэй хүлээж дараа нь бууддаг. Улмаар тэрээр хамтрагчид дундаас хамгийн өндөр нь болох 3 оноог авч 1-р зэргийн дипломтой төгснө. Амрах цаг байхгүй тул
Меколад эзлэгдсэн гүрийг буцаан авах анхны даалгаврыг өглөө. Байгаа өнөлж байтал хоёр энгийн иргэн гүр рүү ойртож, Орсын цэргүүдэд шалгаж дарамтлана. Тэд чимээгүйхэн буутаж, хэд хэдэн орсуудыг унагсан боловч тэдний нэг нь энгийн иргэнийг барьцаалжээ. Хүнд хэдэн үеиг давсныхаа дараа амьд үлдсэн орсыг мөн буудаж, тэд гүрийг дахин эзэлдэг. Даалгаврын дараа Микола баазтай иргэн ирлээ. Дараа нь тэрээр иргэн тойрондоо ажиглалт хийж, улмаар уг бааз өмнө нь сургуулийн барилга байсныг ойлгов. Тэрээр баазад амьдарч байхдаа бяцхан сахиусан тэнгэрийнхээ тухай байнгал дурсан. Энэ хооронд Дунай Килимнар элсэн манхандах даалгаврт илгээгджээ. Тэдний даалгавар Орсын мэрэгэн буучтын эсрэг байлдах ба элсэн дундаас олж харахад хэцүү байлаа. Улмаар Килим буудуулж амиа алдав. Түүний цогцсыг баазад буцаан авч ирэхэд найзууд нь гашуудна. Украины арми дараагийн даалгавраараа тэг шугамын шуудууг дахин эзлэхийг хүслээ. Тэд модны завсарт тесрэх бөмбөг байрлуулж, Орсын цэргүүд модны шугамыг давхыг хүлээж байгаад холоос буудаж, тэднийг дэлбэлж устгахаар төлөвлөжээ. Микола сурагч Яваныг Орсын цэргүүдийн дунд байгааг олж харав. Гэсэн ч тэр тушаалын дагуу даалгавраа биелүүлдэг. Ахмад Яваныг өөрийн сонголтоо хийсэн гэхэд Миколач бас бич бас хийсэн гэж хэллээ. Дараа нь тэд орсуудын хорогдох байранд очиж ахлагч нь гэр бүлийн зурга харуулна. Тэд бие биентэйгээ гэр бүл болон хувийн амьдралынхаа тухай яриа өрнүүлв. Ахматын хүүхдүүд аавыгаа бизнес ажиллаар явсан гэж л боддог. Энэ хооронд Орсын цэргүүдийг Украины нутаг дэвсгэрт улам гүн дайчилж байлаа. Тэдний нэг нь Орсын алдартай мэрэгэн буудагч Сэри юм. Тэд өнгөлөн далдалсан машинуудын цуваагаар урагшилна. Микола Ахмад хоёроо жалганд байраа эзэлж өнгөлөн далдалсан машин хоёр зэвсэгт итгэдэг олж хардаг. Микола тэднийг эхнэрийг нь алсан цэргүүд гэдгийг таньлаа. Уурандаа буцалсан тэрээр буудах зөвшөөрөл дахин дахин хүссэн ч Ахмад нь татгалзна. Гэсэн хэдий ч тэр тушаалыг дагалгүй нэг цэргийг буудахад нөгөө нэг нь зүгтэн машины араар орж улмаар Орсын мэрэгэн бууч Сэри байраа эзэлдэг. Ингэснээр Ахмад нь буудуулж амиа алдлаа. Микола түүний цогцыг үүрч аюулгүй мөлхөн гарч баазтай түүнийг авчирдаг. Бааз дээр Ахмадын үхлийн хойноос гашуудж байхдаа Микола Ахмадыг хөнөөсөн мэрэгэн буучийг устгах даалгавар авна. Улмаар тэд мэрэгэн буудагчийг цаашид судална. Дараа нь тэрээр өөр даалгавар гүйцэтгэхээр явж эзэнгүй агуулхад байрлаж байсан Орсын өөр нэгэн мэрэгэн буудагчийг устгахдаа Микола хамтрагчаа алдаж гарандаа буудуулдаг. Түүнийг усанд орох үед дарга нь түүнтэй холбогдож Орсын мэрэгэн буудагч Сэри Украины хоёр дуршуулыг хөнөөсөн тухай мэдэгдэв. Байршил зорилгынхоо талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахын тулд тэрээр уулзалтанд бэлдэх ёстой. Уулзалт түүний хуучин мэрэгэн буучтын бэлтгэлийн баазад болдог. Тэд Орсын мэрэгэн буудагч Сэри гэгч нь Украины бусад цэргүүд болон Ахмадыг хөнөөсөн хэрэгтэй буруутай гэсэн мэдээллийг тагнуулаас авна. Тэрээр энэ дайнд Украинчуудын зүрх сэтгэлийг мохох үднээс хохирогчтой алсан бичлгүүдэд байршуулсны нэг нь Ахмадыг нь хөнөөсөн бичлэг байжээ. Сэри одоогоор холоорын үйлдвэрийн ойролцоо хэсэг ажиглагчдын хамт байрлаж байгаа. Украинчууд алдаж буудвал даралттай холоор дэлбэрч байгаль орчныг нь сүйрэлт хүргэнэ. Тэдний отолт марш хянуур сайн төлөвлөгдсөн болгоомжтой байх ёстой. Бусад мэрэгэн буудагчид Орсын ажиглагчид болон Сэригийн харьяалагдах хүмүүсийг устгаж Миколаг үйлдвэрт орж Сэритэй шууд тулгарах замыг цэвэрлэх үүрэгтэй. Улмаар тэд даалгавартаа бэлдэж байрлалаа эзэлцгээлээ. Украины мэрэгэн буудагчид холоорын үйлдвэрээс холгүй өндөр газарт байрлаж байгаа ажиглаж тодорхойлно. Тэд Орсын цэргүүдийг устгаж байх үед Микола үйлдвэрийн дотогш орж ирээд шатны хонголд байрлах Сэригийн 2-р командлагчийг олж харав. Сэри цэргүүдэд дуудсан ч тэд үхсэн тул хариу өгсөнгүй. Улмаар тэр сэрэмжтэй байдал шилжиж 2-р командлагчаа дээд давхарлуу дуудна. Микола түүнийг нууцаар дагаж шатны хонголд гарнат байрлуулж холоорын үйлдвэрт нуугддаг. Сэри дээвэр дээр байсан мэрэгэн буучаа буудуулсныг мэдээд Украины мэрэгэн буудагчид ойрхон байгааг олж мэдлээ. Тэр нэмэлт хүч дуудна. Нэмэлт хүч 10 минутын дараа ирэх болсноор тэр эхлээд байраа эзлэх хэрэгтэй болдог. Сэри үйлдвэрлөө буцаж ороод бууга угсарч
дараа нь Миколагийн сахиусыг анзаарна. Гэнэт Микола араас нь гарч ирэн түүнийг хутгалснаар цус алдаж үхдэг. Харин 2 дугаар командлагч шатны хонголд гарнат байгааг мэдсэн ч хитрхи оройтож дэлбэрв. Ийхүү даалгавар амжилттай биелэгдлээ. Оросын нэмэлт хүч ирсэн боловч Украиний мэрэгэн будагчид өндөр газар байрлалаа эзэлж тэднийг устгадаг. Миколагийн хувьд үйлдвэр дотроос тэднийг хөнөөж туслана. Тэр ганцаараа амар тайван буцаж дараагийн даалгавартаа бэлэн байлаа. Хэсэг хугацааны дараа Микола хуучин амьдардаг газраа эхнэрийнхээ булшин дээр ирдэг. Тэрээр түүний булшийг засч дараа нь энхийг сахиулагч мэрэгэн буучин амьдралаа үргэлжлүүлж байгаагаар кино төгсдөг.